Монгол улс анхудаа жилийн төлөвлөгөө батлах гэж байгаа. Тийм болохоор хаана ханаас засгийн газар улсын их хурлаас тал талаас нь нэгдээд ажлын хэсэг байгуулад энэ өргөн барьсан төслийг одоо нэлээд сайжруулах талдаас анхаарч ажиллаад явахын зүг байхаа гэж одоо бодож байгаа юм аа. Сая их хурлын дарга бас хэлсэн ер нь бас манайхан ойлголтын зөрүү бас нэлээд байгаад байгаа шиг байна. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн 6-гийн 9-дэр богино хугацаа буюу нэг жилийн хугацаанд хэрэгжүүлэх төлөвлөгөө баримт бичгэн Монгол улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө байна. За нэг жилийн хугацаанд хэрэгжүүлэх бодлогын баримтчих дараах шаардлага хангасан байна гэд. Засгийн газрын мөрийн хөтөлбөр болон Монгол улсын хөгжил 5 жилийн үндсэн чиглэл үйл ажиллагааны хөтөлбөр туссан зорилт дарга хэмжээ хэрэгжүүлэхэд боловсруулсан байх. За санхүүжилтийн баталгаатай их үсвэртэй хариуцах эзэнтэй зураг төсөнд батлагдсан байх. Тухайн жилд хэрэгжих төсөл арга хэмжээний задрага байх. За улсын төсөв нь Монгол улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө хэрэгжүүлэх чиглэлсэн байх гэд тодорхой шаардлага тавигдсан байгаа. А тэгэхээр энэ тавигдсан шаардлага үндсэндээ хангасан төсөл орж ирсэнгүй. Одоо ажлын хэсэг байгуулж одоо энэ шаардлагыг хангах тал дээр хэдүүлээ ажилланаа. Ингээдтэй манай сангийн яам бас нэлээд оролцоос гэж бодож байгаа. Харьцангуй саан хана жоохон туршлага дутсан тал байж магадгүй. Тийм болохоор сангийн яамыг бас оролцоод өгөөсөө. А бидний төсвийн бодлого мөнгөний бодлого уялдуулах. За төсвийн бодлого мөнгөний бодлогонд хоорондоо уялдаад энэ төрийн бодлого болсон хөгжлийн бодлогын бичвэрэмт болсон хөгжлийн бодлогын бичвэрэмтэд хэрэгжүүлэх чиглэл өстөө. Энэ тал дээр бид нар улсын их хурлаас хоёр чуда тогтоолоор үүрэг өгсөн. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг нийцүүлж төсвийн болон бусад хуулиудыг өөрчилж оруулж ирээ. Төсвийн хүрээний мэдэгдэл энэ хөгжлийн бодлогын жилийн төлөвлөгөө яаж уялддаг байхын, жилийн төлөвлөгөө төсөвтэйгээ яаж уялддаг байхын, за эргээ жилийн төлөвлөгөөний гүйцэтгэлийг бид нар ярин төсвийн гүйцэтгэлийг ярин бид нар энийг хооронд нь яаж уялдуулахын, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн биелэлтийг ярин энийг яаж хооронд нь уялдуулахын гэдээ олон асуудлууд байгаад байгаа. Энэ бодлогын бичвэрэмтүүд мөнгөний бодлого төсвийн бодлоготой уялдуулахаас эхлээд энэ хөгжлийн бодлогын томоохон бичвэрэмтүүдийг хооронд нь уялдуулах, түүнийг үнэлж дүгндэг бах, хариуцах эзэнтэй, буух эзэнтэй буц хаягтай болох тал дээр бас үүд анхаарч ажиллах шаардлагатай байгаа. Энэ ч үүднээс би сайдныг томилгож явах үед та нарын гол одоо баримтлал бодлогын бичвэрэмт чинь бол тэр мөрийн хөтөлбөр, энэ хөгжлийн бодлогын хууль, налсын 20-20 гэдэг юм байгаа шүү гэж хэлж байсан. Энэ тал дээр бас манай яамдууд бас ажлын хэсэгтэр яг өөр өөрсдийн иргэжил хийж хэрэгжүүлэх ажлуудаа 4 жилийн хугацааны үндсэндээ 2 жил чинь өнгөнө 2 жил хагасч байгаа 22 оны эцэст. Засгийн газрын мөрийн хөтөлбөр өөрсдөө хариуцсан яамны чинь бодлого зорилтын чинь үндсэндээ 60% биелсэн байх ёстой. Энэ лүү чиглэсэн байдлаар ажлын хэсэгтээ тодорхой саналуудаа бидэнд бас өгч бидэнтэй хамтарч ажиллаж ийм байдлаар бас нэг тодорхой зорилготой хөрх үрдөнтэй хариуцах эзэнтэй хэмжигдэг, үнэлэгдэг, дүгнэгддэг байх. Ийм одоо төлөв батлан шүү. Энэ талдаа та бүхэнээс хамтарч ажиллахыг хүсье. Цэгмарч яас олно юм бэ чи? За сэдвийн сэрэг